빼너 요? 요 극구이 흰 한 흰이 극지 자 다는 나 라소다 시드슈 다는 아직도 막지 죽을 흑흑흑흑흑흑 아소틀릭 죽을 치매고 다르슈 다는 자 잉긋 냅둘릭 өнөгт өнгөрсөн 7 өдрийн үед том бол арай гайгүй баг сенсацтай байлаа. Тэгтээ л нэлээд их сенсацуд боллоо. Арай гайгүй за энэ 7 өдөр чинь бас нэг нам гом тайван шиг өнгөрөх нэ гэсэн чинь байхгүй. Нэг нөхөр ингэж мөнгөж гарч ирээд. Тэгэл хүмүүс чи одоо вонер шоглодал юу болов яа вэ гээд. Энд чи одоо соёлд өгөх гэж авчирсан чи одоо соёлгүй юм болоо явчлаа гээд одоо соёлын сайд мэд руугаа асууж масуугаад боо юм боллоо. За дээрэс нь цементийнхаа гайлын татварыг тэглэлээ. За гаднаас үр зээл авах юм шиг байна. За бас нэг гоё юм болсон нь одоо Ишхаб руу одоо хуралд явсан ерөнхийлөгч маань бас бид нар бол Ишхабын гишүүн болохгүй зүгээр ажиглагчаараа байж яа гэдэг зүйлийг бас ярьсан байна. Гэх мэдчлээ олон сонирхолтой үйл явдлууд боллоо. Ингээд мэдээгээ үздэгээ. Амар сони юм болсон. Заримдаа нэг юм сэтгэл хуваагдах өвчин гэж үйдэг шүү дээ. Ингээд хүмүүс чинь заримдаа нэг ингээд өөр хүн болов те тэгснэ байжсэн өөр хүмүүс нэг сайн хүн болоо нэг муу хүн болоо тэгэл муу байж байгаа юу хийснэ мэдгээ болчихдг шүү дээ. За яг тийм зүйл одоо нийгмийн даатгалын ерөнхий газрын дарагд тохиолдсон байна. Энэ ажлынхаа одоо байгаагийн байран дээрээ би одоо тийм хөрөлтөд тоглоод байсан байхгүй. Би одоо тий би өөрөө тийм тоглоом тоглодогч хүн биш тэр чинь төрлийн мэдлэгч байхгүй болоогүй тэр чинь одоо бас хэцүү асуудал шүү дээ тийм үү хүн бид нар төрийн албаа гэж тэр их мөнгө төгөргөөр ямар юмар тоглох уу ер нь та тоглож үзсэн нь мөрөдө тоглоно үгүй шүүг тоглох үү тийм мөрөдө тоглох чинь хэцүү шүү дээ ер нь бол одоо тэр казинод орд юм уу тийм юунд байдгийг одоо ашүлний хүмүүс ингэ тоглодог тийм надад тэр дүр мөрвийн ч сайн мэдхгүй аа сайн мэдхгүй зүгээр хажууд нөгөө зург нь байж байгаа гэнаас тийм Энэ гэхдээ зүгээр юу яасан бэ? Зүгээр читгэн зүгээр урдаа тавьчихсан уу гэсэн юм бол үтэй. Хөөх энэ ямар гоё тоглолтог ах нарэ. Энэ дүрм нь яаж явд юм бол ямар гоё юм бэ? Зүгээр хараа сууж исэн юм болоо. Ахаа энэ пиврийн энэ бөөрийнх юм юу гэдэг юм шиг. Нүгүү зүгээр тоглолцдог юм астай. Тэгээ яг тийм байгаа үстэй те ингээд Яг муу хүн нь яг ингээд чатан өнгө өмнө тавиа суугаад иддэг тий. Сайн болонгүй. Юу би дөрмийч мэдхгүй юм байна. Гэтэ энэ амар ослтой бол хүүхд мөгдтэй болчиход тас гүрийнх нь штэ энэ хөр бол тий. Юу би энэ хүүхд миний хүүхд биш ээ. Би бүр сексийг яаж хийдэг юм бэ? Би секс хийх мэдхгүй. Гүй чи харуулс нүд мүд нь яг чи байгаа үст. Гүй мэдхгүй би секс хийж үзэх юм чи яаж хүүхд болох юм шэ. Бүр юм улаан цайм гүрэлээ. За нийгмийн даатгалын ерөнхий газар нь ч дампуурсан юм байна. Худлаа ярддаг болсон юм байна. Нийгмийн даатгал нь ч дампуурсан юм байна. Бүтэхгүй. Нийгмийн даатгал гэдэг салбар бүр ингээд тэр аяараа даргаасаа ахуулаад ингээд тэ энэ систем хөтлө ингээд дампуурсан тэ. Энэ хөрхий зурга харааг байхдаа ярьсан шүү. Тэ бүр улаан цайм гүрэл гэдэг гоос тэ. Би баг энэ тоглоомыг харж байгаагүй гэдэг үг гэдэг байхгүй тэ. Тэд одоо лоер бол хууль тусан шүү дээ ер нь бол тий лоер хүн хэрвээ хүний лоер да тий мөнгөний авчаад буцааж өгөхгүй лоер шүү дээ тий а харин төр ийм лоер хэлэхээр бол гайхгүй юм шиг одоо нийгмийн даатгал гэдэг чинь яг тийм лоер болчиход байгаа шүү дээ манай Монгол улс тий а тэгээд дээрэс нь энэ дарг нь бас яг бүр яг улаан цам лоер чинь шиг зүйлтэй улаан цам ингээд тоглож байгаа зург нь байгаад тах бүггүй би бүр тоглолчч үзээгүй дөрмийнч мэдхгүй гэдэг ингээд санаад байгаа юм тэгээд нийгмийн даатгал нь ч ялзарчиж нийгмийн даатгалын дарга нь ч дагаад ялзарсан юм байна тий. За одоо ч гэсэн нөгөө савангийн дууршил юм болж байна. Одоо дөрөвдөг 7 хоногтөө үргэлжлэж байна. Ажлаас нь халлаа л гэх юм болол энэ халлаа л гэх юм болол яг тэр одоо зүйл яг энэ 7 хоногт дахиад автагдсан. За би нэг зүйлийг хатуу хэлье. Өнөөдрийн байдлаар энэ Орос 3 дугаар сургуулийн өмчлөлт 100% Монгол улсын өмчлөлт байна.
нийслэл Улаанбаатар хотын өмчлөлд байгаа. Оросын холбооны ус нэг ч төгрөг гаргадаггүй. Өнөөдрийн энэ сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа урсгал зардлын 84% багш эцэгчүүдийн зардлаас, асрам хамгаалагчдын зардлаас авдаг юм байна төлбөрөөс. 16% нь Монголын татвар төлөгчдийн мөнгөөр хувьсах зардлаар өгч байгаа. Тийм учраас урсгал зардал дээр нэг ч төгрөг гаргахгүй, өмчийн хэлбэрт нэг ч төгрөг оруулаагүй байж аж одоо юу гэдгийг энэ сургуулийн удирдлагтай холбоотой Монгол Улсын засгийн газрын гаргасан шийдвэрийн эсрэг ямар нэгэн хүн, ямар нэгэн гадаадын этгээд аливаа одоо явуулах тийм ээ байр суурийг илэрхийлэх яг энэ хуулиар хориотой зүйл гэдэг нь хатуу одоо хэлъя гэж бодож байна. За яагаад энийг ярьсан бэ гэхэлэр уг нь өнгөрсөн 7 өнөгч ажилласан нь халаад буу юм болсон шүү дээ. Тэгсэн чи одоо манай Орос улсын элчин сайд Азиз угаа юу гуцаад байгаа юм бэ? Наа чи манай сургууль бид нар юм аа мэддгий. Эзэн юм аа мэддэж иргэн тусаах гэжтэй шүү дээ миний дүнрээ гэд. Наад хүний чинь солиулахгүй юу ажилласан чөлөөлөх мөлөх гэд ярьсан чи манай одоо сайт маань уг нь бас нэг сайт хүн шиг үг хэлсэн. За тэгээд энэ үгний дараа соронзон захирал дахиад бас мэддэл хэлсэн. Өрийн боловсролын сайт, өрийн боловсролын сайт батлсан энэ сургуулийн дүрэн байна. Оросын талаас хариуцч байгуулгаар нь Оросын холбооны улсын боловсрол яам, өрийн яама томилсон, Монголын талын хариуцч байгуулт нь манай боловсролын яам юм. За тэгэхээр энэ гэрээний дагуу болоод өнөөдөр энэ бүх гэрээ бичиг баримтан дээр болоод энэ Оросын өмчөө гэдэг ингээд заасан байгаа. За тэгээд энэ гэрээний хугацаанд энэ хамтарсан сургууль ажиллах хугацаанд энэ өмчийг надад хүлээл гэж өгсөө. Энэ бол Орос Монголын хамтарсан сургуулийн өмч юм аа гэдэг ингээд та энийг одоо ингээд харна, хамгаална, захиран зарцуулнаа гэдэг ингээд хүлээл гэж өгчихсөн. Тийм учраас би өнөөдөр одоо ингээд хараа Оросын холбооны улсын энэ том одоо өмчийг хариуцж байгаа хүн гинтхэн боловсролын сайд одоо ингээд намайг халтчихлаа гэдэг ингээд хүүгээд явчих бас болохгүй байна. Миний өмчөө надад хариуцуулсан юм аа гэдэг хэдэж шүү дээ. Нэр үнэхээр л өөрийнх нь өмч юм шиг үлдэ. Тэр юу авилгалтад юм зэрэг юу хийгээд байгаа юм бэ та нар? Чи өөр хүн өөрийнхөө өмчөнд өөрөө үгээд юм хариуцаад явж байгаа чинь нэг дундар наа та мөнгө эзэн байна. Энэ хүний өмч биш юм биш үү? Та яг л тэр хүний мөнгө авдаа. Энэ хүний өмч биш юм шүү дээ. За тэгэд энэ хүний яриагаар бол за энэ хүний нас дуусахтай зэрэгцээд одоо ажил нь дуусах болтой юм яригдчихэ шүү хүмүүс. Тэгэлэр одоо өхшгүй мөнгөний гашаа болчих юм тэгэд танд дуусаа юм биш. За тэгэд энэ асуудал дахиад энэ 7 өнөخت яах нь ойлгомжгүй ингээд нөгөө хүн чинь ингээд суцсан. Та нарын тэр тамга мамаа надад хамаагүй гэж суцсан. За тэгэд ер нь бол одоо ингээд зөвхөн сургууль дээр одоо Орос улс ямар бэ гэдгийг ингээд элчин сайд мэднэ харуулад шүү дээ. Одоо манай дундуур нөгөө хий хоолоо тавьчих юм бол бүр балархаар байгааз. Манай хий хоолоо явж байгаа газар дээр та нар яага малаа бэлчиг гэдэг юм нөхдөдөө. Мөхөр монголчууда. Одоо шүү та нар ихэд ингээ ороод ирвэл яана манайхаа тий эвгүй байгаа зөвхөн нэгэн сургууль дээр ингэж айхтар ус төрчихсөн ийм асуудал үүсэж хагаад одоо тэр хийн хоол одоо юун дээр балархаар байгаа үед тий тэгэхээр манайхаа энийг дахиад ажиглах хин нь ялх нь одоо тэгэл бид нар ч яа тий э та нар минь шийддэг шүү дээ гэж хараад ажиглаас үүчээ манай Улаанбаатар хотч одоо дарахтай сайдтай дарга нартай тий одоо 100 яман 60 хүн гэдэг шиг юм болоод тий тэ. За тэгэд энэ нөхдүүд маань одоо төгжрлэг шийднэ гэдэг байгаа. За энэ шийдэлтэй холбоотойгоор Улаанбаатар хотын сайд энэ 7 өнөгт хилцүүлэхт орсон байна. Тэрэн дээр сонирхолтой юм ярьсан. Энэ Улаанбаатар хотын оюутнуудыг яагаад өнгөө зөрчүүлээд энэ автобус мөнгө төлтөг юм байхгүй 500 төгрөгөөр автобус нь суулгачаад тэрнийхэн датасанд нь 180 тэрбум төгрөг жил болгон зүгээр шатаагаа төгцсөн. Тэгээ автобус авахгүй ш 280 тэрбум төгрөг. 180 зүгээр 2000 төгрөг болгочихлоо. 2000 болгочоод хувийн компаниуд нь тэр чинь өөрсдөө автобусаа шинчилж явчихсан ш. Тэгээ нэг юм иргэдтэй хайртай төр. Тэгэл оюутнуудад үнгүү, тэрэнд үнгүү, энэ түнгүү бүгдэнд үнгүү явсараад одоо автобус нь ч үнгүү, захилгаан ч үнгүү, нүүрс нь ч үнгүү, энэ үнгүү юмнуудаас ч бол энэ ус явахгүй ш. Яг үнэн бохохгүй юу? Тэ нэг л халамжсан ус. Гэтэ яг сайд яг ярьж байгаа хорнд тэ яг үнийн шахаад байна да. Гэтэ бас тийч маасууд харж байгаа шүү тэ. Тэ зааж энийг одоо үнтэй болгоно гэдэг хэлж бол сонголт дээр унах унчна. Үнийн яриад байна гэх юм нөгөөдлөөс
юм оноо авч чадахгүй гэдэг ингээд хөрхийн ингээд нүдний эргэлтээ тий. Гэхдээ нэрээ ингээд бүхэл юмыг бэлдэж өгдөг тий. Яг үнэндээ тэр автобусаар хямдхан зорчиход байгаагийн цаан тэр 180 тэрбум 170 тэрбумыг өгж байгаа татвар төлөгчдийн мөнгнөөс авч байгаа. Автобуснаас суудаг суудгүй бүх хүмүүсийн татврын мөнгийг аваад тийш өгөөд байгаа хэрэг. Тэгэл нэрэл бүхэл юмыг нэг л их үнгүй юм гэсэн үү тий. Төрд мөнгө гэж байхгүй шүү дээ. Төрд татвар төлөгчдийн л мөнгө гэж үтэн. Таний л мөнгө гэж байгаа. За ингээл одоо нэг л их том том мэрсэн тий одоо шийдэн яа н одоо төгжрлэг багасгах гэж энэ жил чинь 400 бараг 90 тэрбум төгрөг. Нэг жилийн дотор шүү. Энд чинь бараг хагас их най төгрөг үзд тий. Улаанбаатар хотод зарцуулж байгаа. Тэгээд гарч байгаа үр дүн үнэхээр байхгүй тий. Ингээл юм зохицуулах гэсэн. А гítэл иргэд өөрсдөө маш гоё шийдэл олцсон байна. Нэг гоё жишээ бүгдэр харцгаа. Энэ яг 7 өдрийн өмн юм уу? 7 өдрийн өмн яг хотхныхоо постд оруулж, хотхныхоо групп дотор пост болгож оруулж өгсөн. Тэгээд нэг ойролцоогоор нэг 150 хүн дэмжээ, тэгээ ингээ групп чат нэг чээ гээд ер нь бол ингээ амар бичиж өгсөн. Тэгээд окей ойлголоо гээд ер нь бол нэг групп чат нэгээд одоогор нэг 50-60 хүнтэй хотхны хотгон дотроо тэгээд хүмүүс болохоор зэрэг хоорондоо холбогдоод нэг сургуульд эсвэл нэг чиглэлд явдаг хүүхдүүдээ хүрэгдэг хүмүүс хоорондоо ярилцаад нэг нэгэ хүрэгдэг болсон эсвэл цагаа тохироод би маргааш 7:30-аас хөдлөн хэдүү аваад явах боломжтой гэдэг юм уу. Тэгээд хоорондоо ер нь бол ярилцдаг болоод нэг 5-6 он жий. Вау, браво тий. Хүмүүс өөрсдөө хийж чадна шүү дээ. Дээрэс нь одоо энийг бизнес болгох хэрэгтэй. Бизнес болох юм бол одоо эн чинь бүр үнэхээр улам хөгжөөд улам гоё болоод тий. Одоо яг үннийг хэлэхэд одоо баг гарч ирсэн хотын дарга болгол худлаа шаалаа яг үндэ. За одоо метротой болгоноглээ, гэр хороол байхгүй болгоно, дүү чин тээврээр өн баг бүгдийн онгоцоор зөөн баг худалч өндөр нэр баг өнөөдөр бол яг тэр хүмүүсийн ярьснаар бол Улаанбаатар хот бол бүр ингээд ямарч бүгдлэрлгүй болохоор болсон байсан. За тэгээд би одоо байгаа энэ хотын дарга хотын сайд нар ч гэсэн энэ асуудлыг шийдэж чадахгүй гэж бодож байна. А хин энэ асуудлыг шийдэх гэхэлэр яг саяны шиг иргэдийн санаачлах бизнесийнхээ энэ асуудлыг чинь шийднэ. Та нар чадахгүй. Энэ хүмүүс бол мөнгө үрхээ л бодно. Одоо энэ яг нөгөө утаа арилгах гал бид нар чи хэдийн их найдыг зарцуулсан шиг яг энэ бүгдлэрлийн асуудлаар хэдэн тэрбумаар нь хэдэн их найдаар нь үрнэ. Даанч асуудал шийдэгдэхгүй. Яг гэвэл тэнцээч өөр ашиг сонирхол байгаа шүү дээ. Мөнгөний нэмэтийн венчэн гоо тендер шаагаад гэдэг их ашиг шүү дээ. А яг иргэд өөрсдөө энэ асуудлыг шийдэж чадна. За ингэж ийм асуудлууд явж байна. За төрөний ярьсан залууг нөгөө нэг нүүрсний асуудал одоо бас л нэг зохицуулт шүү дээ. Энэ асуудал бас гарч ирлээ. За энэ жилийн хувьд үн ханш яаж болох вэ? Яа энэ хойч өнөөр явж байгаа шүү дээ. 3750-аар явж байгаа. Тий. Ковидын үед чи хямдруулаад. Тий, ковидын үед чи 2 жил хямдруулаад өвөл нүлэн хямдралтай өгчсэн шүү дээ. Энэ жил бол яг үнцэн үнээрээ гарч ирсэн байгаа тий. Яг сайнны залууг ярьдаг. Нөгөө дахиад нөгөө дампуу юм чинь дахиад үүрл. Гэр хороолд амьдрдгүү хүмүүс хүртэл энэ түншний нөгөө нэг одоо илүү гарч байгаа мөнгө нь бол татврынхаа мөнгөөр төлч өгөө. Дахиад нөгөө төрмийн залууг ярьдаг тий. Нөгөө дампуу систем чинь дахиад үүрлдэг. Энэ байдалд одоо хүмүүс улам их тасаад байгаа хөх тий. Үнгүй юм аваал хямдхан унаагаар зорчоол утаагүй төршө 3700 төгрөгөөр аваал тий. Ингээл яваад байна. За энэний цаана юу болох вэ гэхээр дахиад нөгөө асуудал чинь шийдэгдэхгүй хэвэрэл үлдчихсэн гэсэн үг тий. Төр ингээд зүгээр ингээд хүмүүсийн нүдийг хаачих жоохоо байхгүй тий. Та нарт юу ч харагдахгүй байна. Амьдрал чинь гоё байна гэж ингээд тий. Оо 500 төгрөгөөр лалрын автобусаар яваарэ. 3700-аар хөгөр үнэртдэг түлшээ түлээрэ гэд ингээд ямар ч асуудал шийдэхгүй зүгээр иллюзн үүсгэж байна. Тэрний цаана өөрсдөө юм хийж байна. Энийг та бүхэн сайн бодорой гэж хэлж байна. Энэ 7 өнөخت маш сонирхолтой шийдвэр гарлаа. Зунжангаас хөргийн хүмүүс өглөөд ирсэн шүү дээ. Асти цэмэнд үнтэй одоо яах вэ гэж ингээд хүн болгол өглөөд ирсэн. Тэгээд энэ үнийг одоо зохицуулах нэг шийдвэр гарсан байна. Өнөөдрийн байдлаар 1 тонн цэмтний үн 600 сая төгрөг байна. Харин гайлийн доторыг тэгснээр дээр хүн 400 сая төгрөнгө гэж тооцоолууд байгаа. Тэгвэл цэмтний үнийг дагаад орон сууцны үнд буурах эсгэд мэрэгчлэнүүдээс тодруулаа. Ингээд буурах боломж бараг байхгүй гэдгийг хэлж байна. Гайл нотын татврыг тэгснээр учиргу цэмт орж ирэл тэгэл одоо орон сууцны үнд нөлөөлөх гэдгийг бол одоохондоо бол яг харж чадахгүй л. Энийг чи бүр дотроо энийг нэр.
харахгүй шүү дээ. Та нар бодолт ууг нь эн чинь барилгын сезон ч удахгүй сууны 3 сар гэдэг зүйл дээ. Зуны 3 сард нь гурууланд нь цементгүй байлгаж хайчаад тэгээ бүр 9 сард ингээд барилгын сезон дуусхаад за за юу цементгүй болцсон үү те манайха юу оруулаа оруулаа те бүгдэр бүр ингээд унтчихсан юм болов яг тэр юу бас юм бол би юу гэсэн. За тэгээд манай төрчин бас энэ хугацаанд нэг ганц ажил хийсэн тэр нь юу байсан бэ гэхээр хөтлийн цементийн үйлдвэрийг одоо дээрэмдчих юм уу те ямар ч юм авсан те цементийн үнэнд цохилт хийх гэж хагаад цементийн үйлдвэр цохилт хийгээсэн нөгөө цементийн үйлдвэр нь одоо ажиллахгүй байгаа эвдрэлтэй гэсэн эвдрэл үүсэх гэсэн. Ягаад гэвэл чинь тэнцээч ус төрч юм авиж чадсан мэлж чадсан гэж яаж мэдгэв. Үргэлж цементээ гаргаад гараа гэгээд орилоод исэн чинь байхгүй нөгөө үйлдвэр нь эвдэрчихсэн тийм. Тэгээ одоо засвартай байгаа 10 сард засвар нь дуусна гэж байгаа шүү дээ. Бүх юм дуусаад барилга марилгын сезон дуусаад нөгөө цемент мемт хийхээ болоо цас мас ороод хэрэв мөрөн унсны дараа за манах засвар дууслаа гэдэг ингээд ороод ирчихэж байгаа тийм. Тэгэд энэ бол үнэхээр одоо харилгын бодлого тийм. Тэгээд дээрэс нь цементийн татварыг өндөр байлгана. Дотоодынхоо үйлдвэрүүдийг дэмжнэ гэдэг байна. Энэ дотоодын үйлдвэрүүдийг ямар ч өрсөлдөх чадвар болгодог. Яаж өрсөлдөх чадвар бий болдог гэхээр өрсөлдүүлж ийж өрсөлдөх чадвар бий болдог болохоос биш. Өрсөлдүүлэхгүй ингээд тийм инкубаторт хийж хайчаад тийм ямар ч өрсөлдөх чадваргүй юм нэлцгээ юмнууд бий болгож хайчаад тэгээд одоо эдгээр өрсөлдөх чадвартай гэж хэцээ ч тийм байхгүй. Тэгээд яг тэр нь тэгээ өнгөрсөн зам бол маш сайн харагдлаа. Тэгээ өөртөө бол дотооддоо хийж чадахгүй юм байна. За бүгд төрөөрсөн гээд дээрэмдээд чи нэмэргүй юм байна гэдгийг бол аюусаа олж харсан баха гэж хэлж байна. Цементийн үн буух юм шиг байна. Тэгээ өвөл буух юм шиг юм. За одоо баха сайд нартаа болсон шүү дээ. Юу л 37 болоо 39 сайдтай болсон баа одоо. Дэд сайд майдтай гэнэ. За тэгээ нөгөө өлөнгийн аримч бүүнээр ороод ирсэн. Хоёрдугаар хэлснийхэн хоолд орсон ч баг мөнгө байхгүй. Ши мөнгө яасан бэ? Бид чи хоол идэх гээд байж тэгсэн мөнгө байхгүй. За тэгээ нөгөө мөнгө байхгүй хүмүүс ч одоо мөнгө өгөхөөр мөнгөний бэлдэх ажилд орсон байна. А урт хугацааны нэн хөнгөлттэй ийм хөгжлийн зөвлөлүүдийг энэ ондоо одоо төрүүлж татаж авах ийм боломжууд бас ашиглаж байгаа. За энэ хүрээнд жишээ нь бид он гараад Азийн хөгжлийн банкнаас авах байсан 100 сая долларын 25 жилийн хугацаанд нэг өнгөлтэй зээлийг бид энэ 7 хоногт авж байгаа. Энэ 7 хоногт авж байгаа. За мөн Азийн хөгжлийн банкнаас нэмээд бид одоо 100 сая доллар авна. За мөн AIB гэдэг Азийн хөгжлийн банкны энэ хөрөнгө оруулалт дэд үтсийн банкнаас ч мөн одоо хойтон авах байсан дэмжлэг одоо зээлүүдээ энэ жил одоо 10 11 сард одоо наашлуулж татаж авах ийм одоо боломжууд дээр ажиллаж байгаа. Хоол хаан байна. Хоол хаан байна. Хоолоо өдий хоолоо өдий ш. Гараад чи мөнгө авах. Тэгсэн чин дараа жил авах мөнгөнүүд бүгдийн нааш татчихын те. Яг одоо л идэнэ. Гүй та нар байж л дараа жил нэг 200 сая доллар ороод ир ш. Үгүй өнөөдөр идэнэ. Өнөөдөр идэнэ. За тэгвэл ямар ч юм ярьж хаад өнөөдөр бол. Дараа жилийн мөнгөнүүд бүгдийн нааша татаад оруулж ирж байгаа юм байна. Авах хэвчтэй зэйлүүд одоо ч нэг авдрын оруулах юм а бүгдийн л ухаж шавхаж байгаа шүү. Энэ олон амнууд чинь тижиг гэж хэцүү шүү дээ. Тийм үст дээ. Тэгээ бүгдээрээ ямар ч байсан энэ жилдээ багтаагаад юм а идэж дуусгахгүй болохгүй гэдэг тийм шийдвэр гаргасан байна. Манай Монгол улс тий манай Монгол улсын гадаад өр 39.9 тэрбум доллар болсон. А энэ төгрөгөөр тооцох юм бол 96 их найд. Манай дотоодын нийт төгтөнөөс 2 дахин их болсон. Тэгэд ингээд нөгөө хийж бүтээдгүй хүмүүс чи яах вэ? Зээл авч л нөгөө нэг өлөнгүүдэд холлоо шүү дээ. Тэгэд ийм их өртөө мөртлөө дахиад өр аваад тэгээд тэрийгээ бүр хурдан яаралтай өр аваад цаа хурдхан шиг юм аа хиймээр байл гэдэг. За тэгээд одоо мэдээж бүгдээ ажилдаа гаралгүй яах вэ? За тэгээд эхнээсээ ажлуудаа хийгээд эхэлсэн шүү. Тэгээд бид хэд ирэх чил хоёр улсын хил шалгах ажлын хүрээнд хойд хилийн энэ багныг бүхэлдээ боржин юм уу гантгаар хийгээд зураг төсвөө гаргацсан. Тэгээ ажиллаж байгаа. Одоо бид нар чолооны ордтой хүмүүстэй бас уулзалт хэлцээрүүд хийхээр ингэж явж байгаа. Үрсүлдэг хэлийн багнал руу орлоо байгаа. Аймаг болгонд хаалгаа хийцэн, хөшөөнүүдээ барьцэн. Тэгээ боржууруудаа солицсон. Одоо өөр юугаар мөнгө хийгүү гэсэн. Тэгээ дээрэс нөгөө нэг хотод боржуус олох гэж бөө хэл амтай. Тэнгүүд шууд хотоос холдуулаад шууд хилийн дэсэн гэдэг очиж хүн харахгүй газар байна.
одоо энэ ч яа наа одоо хэл ам болохгүй. Тэст нэрээс нүксв болгоныг л ашиглаж ин дөө. Гүй энэ хэлийн баг нь одоо гантлан байна уу, боржин байна уу, цементэн байна уу нэр. Үгээр хинт ч хамаагүй байхгүй тий. Энэ чинь тэгээ нэг гантгны тийм том map байгаад гэх шиг тий. Гантгаар юм шатдаг тий. Сая та нар санаж байгаа бол нэг хэдхэн жил өмнө Скватерийн талбар дээр 444 чулуу яг яах нь ойлгомж гэж чулуунд авьяж тавьд үзт. Өө энэ чулуунуудаар юу их юм бэ гэж бөө хүмүүс шүүмжлээд одоо тэгээ нэг энд нэг ганц хоёр нь тавьсан байсан. Тэгээд миний хэдл одоо гэж дарга хөлийн багнаа гантглаа шааж ил та. Яат юм бэ гойштой дарга. Тэ. Би чинь сая Европ явхад бол ингээд хоёр хөлийн ингээд хилэр айгүй олон удаа гарч байгаа хөхтэй зүгээр л нэр нь л үт юм л Франц руу орлоо, Швейцар руу орлоо өөр юм. Ямар ч юм гантаг те том хаалга те welcome to Paris Marais мангар том хаалга мал ерөөсөө байхгүй те манайх л тэгээд амар гой санаа байна браво те үнэхээр энэ бол үнэхээр ямар ч шүүмжлэл ирэхгүй мөнгө үнэхээр гой санаа шүү дарга. Гэтэ яг нөгөө яг тэр хилийн баг нь бас хэрэг хүн байсан бодох тий. Үгүй манайгаас олж яах юм бэ гэхшүү. Үгүй наад асуудлуудаа битүү тэр өөр чи ядуу хоолгүй хүмүүс өгч манайгаас олж яах юм мен чи ингээл байж л байл тэгээд. Үгүй хэлхэл байсан баг даа ч одоо тэгээд хэлж чадахгүй юм. Тэгээд ямар ч байсан одоо тий зээлээ авчлаа нааша татаад авчлаа. Одоо ажиллая шүү дээ. Янз бүрийн сайхан сайхан юм босгон бүтээн тий. Өөрхөн одоо энэ хөлийнхөө юуны хажууд бас нэг таргуны хөшөө өрчвөл бүр гоё харагдана дээ. Гэтэл одоо ажил ундрна да монголчууд нь. Тэгээд засгийн газар ажил хийх тусмал одоо тийм ээ бидний үр зээл нэмэгдээл мөнгө маань одоо хий хоосон зүйл өргөдөх нь шүү дээ. Тэгээд үнэхээр гоё айдын бол үнэхээр перфект биш. Айгуу сонин Нямбаатар дарга ерөөсө баг хийхгүй юм байхгүй бол тийм ерөөсө баг нийт ажлын бараг нийт засгийн газрын ажлын бараг 60% ганцар яадаг юм ааш тий. Оюутгын төсөл явж ирсэн ч Нямбаатар хөлийн багн сольж ирсэн ч Нямбаатар тий гадаа нь хүмүүс янз бүрийн юм болж ирсэн ч Нямбаатар ерөөсө бараг ээ бурхам Нямбаатаргүй юм байхаа болоо тэгээд ядж яхад нөгөө оюу эрдний үеэ л юм. Тэгээд хамаг л хорын найрамж тэгээд хамаатандаа итгэхгүй л өөр хэн итгэв дээ гэж явж байгаа тий. Ямар ч гэсэн засгийн газрын маань ажил бол урагшлаа л гэж байна. Тэгээд арай л өөр тийш л урагшлаа гэж. Чаг мөгтө ус. Үнэхээр гоё. Гэхдээ энэ усыг чи уух гэдэг л үг гөхөх гэдэг л үү? Яг нэг монгол охин гадаад хүн уугаал байц. Тэгээд яг хад. За энэ 7 өнөخت ишхаби хурал болсон. За шхапи хурлаар манай хөрс өгт арга маань явлаа. За тэгээ очиод бас хоёр хөршийнхөө өдөртөгчтэй бас уулзлаа. Аа ёо. Сойн тий. Өмнөх ерөнхийлөгчөөс бол дээрээ бас бүр гадагшаа мадагшаа явдагчгүй байсан шүү дээ. Ингээл байж идэг байсан. Бас манай юм чи ингэж нэг кофе аанаа манай тооцоо яваад байхгүй тий. Чи таа сайн харсна. Яг Путин дээр ингээд тий арай шигээс арай илүү хандаад байгаа зү тий. Ши дээр ингэснэ яг Путин дээр тий. Миний айдл. Миний косплей айдл өрөөд ирлээ. Путин ч гэсэн мэдж байгаа тийм. Ноо наваг дөрөөдөг бацсан. Хөөргөн бацсан шөө миний та. Ямаа тавь шөө. Манай хий оолог тавь шөө гэдэг. Тэгээд айсан. Тэгээд ямар ч байсан одоо фэнүүд одоо шүтэж явдаг дээ. Шүтэн үтдэг бас уулзах гоё бахас тий. Азтай уухгүй энэ залуу тий. Шүтэж явдаг хүмүүстэйг нэг шүтэж явдаг хүний дөрөөсөр гоо уулзчлаа шүү дээ нэрэ тий. Хичээвэл болдгийн хүмүүстэй. За юу. За тэгэд энэ дээр бас хөрсөх ерөнхийлөгч маань бас нэг зүг алхам хийсэн. Тэрний юу гэсэн бэ гэхээр шхабд одоо гişүүнэр хэлсэггүй. Бид нар ажиглагч байгаа байр суурийг хадгалъя гэсэн. А нэг буруу алхам хийсэн. Тэр нь юу гэсэн бэ гэхээр Ши Жинпин дарагд одоо ингэсэн. За одоо та одоо
манай Монголын нутгаар дамжуулаад хин хоолоо Оросоос авна гэсэн тэрийг одоо хийн шүү гэдэг юм ярьсан. За тэр бол миний хувьд бол маш ослтой зүйл. Тэгээд тэр хин хоолоо тавьсан яг тэр газар нь бол баг Оросын өмч болох юм уу да баг. Тэ ягдгүй тэр хоолоо хамгаалах хэвээр юунаас ч хамгаалж магдгүй те үхэр ирээд мөрөж удахгүй үхэр Монгол ирээд мөрөхгүй тэгэхээр юунаас ч хамгаалж магдгүй тэгэхээр энэ бол бас айгүй ослтой зүйл байсан. Тэгээ ямар ч байсан шаби уулс амжилттай явж байгаа шүү байна. Амар олон жилийн өмнө болоод дуусцсан одоо гинт хэрэг энэ 7 хоногт бол маш олон хөвлүүд ирлээ, зэрэг ярьлаа, за ингл тий манайхан ч ингээд нэг гаргаад ирлээ. Ягаад гэвэл Нямбаатар сайд ярьсан учраас одоо бүгд энэ асуудлыг сонирхсан. Монголчууд хөрөнгө оруулагчтай одоо бөөнөрөө нийлж дээрмдээд байна аа. Бүр хууль хүчнийхэнтэйгээр нийлж дээрмдээд байна гэсэн. Их сурвалж мэдээлж байгаа дээрх газрыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэрэн бичгийн даргасан ганц сүхийн дугаан болд улсын ерөнхий прокурорасан анх хамглан Тагнуулын ерөнхий газрын даргасан Хурц, Цагдаагийн ерөнхий газрын даргасан Гамбулт, Хууль зүйн дэд сайд асан Ууган гэрэл нарын хүмүүс Сүрүүгэн Монгол компаниас булааж авсан байна. Эдгээрээс Монгол Corporation гэх компани тус газрын дийлэнхийг буюу 60 газрыг авсан гэх мэдээлэл анхаарал татаж байгаа юм. Энэ Сүрүүгэн Монгол гэдэг компани энэ газрыг эзэмшил нь нэг Японы хүнд байсан юм билээ. За энэ асуудлыг бол Баабургоос үр ярьдаг хүн байдаг байлаа. Харин одоо ингэ ярьж байгаа нь бол айгүй холзуурх үстэй. За мэдээж одоо нэг сайд мад ярьсан учраас л энэ асуудал яригдад эхэлсэн баха. Тэгвэл хамгийн жигшмэр нь юу гэхээр манай энэ хууль хүчний байгууллагууд өөрсдөө яг гинт хэрэгтэн шиг болцсон байна гэдэг энэ асуудлыг гаргаж тавьсан нь өөрөө одоо айгүй чухал юм шиг санагдсан. Тэ? Уг нь бол хуулийг биелүүлээд ингээд хуулийг мөрдүүлээд явж явах хэвээр хүмүүс маань өнөөдөр өөрсдөө гинт хэрэгтэн шиг болцсон байна. За одоо байгаа дарга нар ч гэсэн тий айгүй хэцүү шттэ ингээл хүний гүтгдэг 9 шид болгодог тий баг хулгайстай ирдсаргууд өөрсдөө хулгайч болцсон юм хаашаа тий нэг ийм болсон. За тэгэд ямар ч үйсэн нэг ч гэсэн тий хөрөнгө оруулагч ингээд нэг гүтгүүлсэн, дормжлуулсан, дуурдуулсан тий ингээд энэ тэр хүн дэр чинь бүр ажиллагаа явуулаад орныхон доор ингээд хар тамхи нууж тавьж хагаад ажиллагаа явуулаад өө чи хар тамхи ч үгүй юм байна гэд ингээд барьж авсан гэж байна шттэ. Ямар ч үс нэг ийм болсон байна. Тэгээд хөрөнгө оруулагчтай татах гад нэг ямар ч үс нэг юм хийгээд байгаа нь одоо яамаа та. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Акус чаг мөөгтэй ус ажиллаж байна. За ковидтай холбоотойгоор цус өтгөрөх үзэгдэл одоо сүүлийн үед гараад байна. За тэгээд цус өтгөрсөнтэй холбоотойгоор маш олон төрлийн хүндрэлүүд гарч байна. Тэгэхээр чаг мөөг өөрөө цус шингэлдэг учраас та Акусыг сонгороо. За Акус чаг мөөгтэй ус маань болохоор таны хеликобактертэй холбоотойгоор хотоодны шарах үүсгээс бол хамгаална. За антиоксиданттай учраас янз бүрийн хор тавдрыг бол одоо тэр үүсэг тэр нөхцөл байдлыг бол байнга одоо дарангуулдаг байна. За дээрэс нь та шартсан бол та энэ усыг уугаад шараас тайлах боломжтой юм шүү. Ягаад гэвэл энэ антиоксидант. Тэгэд Акус чаг мөөгтэй усыг сонгороо. За энэ 7 өдрийн эерэг медаа мань эхэлж байна. Энэ залуу өмнө нь маш олон эерэг зүйлүүдийг хийжсэн, бас зөв зүйлүүдийг хийжсэн. Тэгээд энэ 7 өдрийн хийсэн зүйл нь олон хүнд таалагдсан байна. Хүмүүсийг ажил тарах цаг болж байгаа байхгүй. Тэгээд энд ингээд 10 удаагийн чиглэлийн олон автобус ирэхээр нөө аль автобус хаан зогсох юм бүү мэд энэ зогсож байгаа хүмүүс автобус тийм зогсчул пижинтлээ шүү гүүгээч гэдэг юм нэг юм жоон замраг үүдэг штэ. Энийг жижигхэн зогцоолох хийгээд үзвэл болох нь үү гэж үзэж байгаа. Автобусууд энд биш энэ тэмдэгний нэрх байхгүй юу? Тэгээд та нар тэмдэг та нарыг хүлээж байгаа автобусныхаа тэмдэгэн дээр очиж зогсоод байгаа ш тэхүү. Ваа, ямар гоё юм бэ тий. Гэхдээ юм амар жижигэн зүйлс хэлдэг байхгүй юу? Бүр манайхаа чи ингээл нэх их том яриа л 490 тэрбум 170 тэрбум гэж би энэ бүр ямар ч 0 төгрөгөөр ингээд асуудлыг амар гоо шийдчихэж шүү дээ. Би ч л одоо манай монголчууд ингээд хотлж байгаа хон шиг автобус руу ордог гэдэг юм чи гүй эн чинь
жижигхэн менежментийн асуудал байсан биз шүү дээ. Тэгэхээр юм гэдэг чи өөр ийм жижигхэн менежментээс эхэлт юм аа. Тэгэд бүх юмыг төр зохицуулж, төр гэдэг чи ингээл зүгээр нэг юм баахан уулстэрч цугларцсан тэгэл нэг мөнгөл бодсон хүмүүс байгаа шүү дээ. А иргэд өөрсдөө төргүүгээр асуудлаа зохицуулж чадна гэдгийг л бид нар ойлгох хэрэгтэй. Бид нар дор бүрнэ. Тэг газар газар та ийм жижиг жижиг шийдлүүдийг хийгээд яваадах юм бол тэ түрүүн дээр шэр карыг хийсэн тэ эмхтэй бас иржсэн тэ бид нар зүгээр л хотгон дотроо ингээл асуудлаа шийдчихэд бид нар маш олон машинуудыг ингээд замын хөдөлгөөнд оруулахгүй байхын шийдлийг хийцэн ингээд иржсэн тэ. Тэгэхээр төр асуудлын шийдэл биш ээ. Харин өөрөө төр чин өөрөө юу гэхээр асуудлын чинь шалтгаан нь асуудлын шийдэл яг одоо телевизэн үзээд сууж байгаа та аахгүй өөрөө өөр хин чинь асуудлыг шийдэж чадахгүй. Төр бол мөнгөл тээ юмал гой барин нөгөө нэг гой гой гантгийн юмудаа л хийн. Өөр юм бол ийггүй юм зэ. Тэгэхээр иргэд өөрсдөө хийж чадна. Тэгээд төр айл болох юмд баг оролцсон юм бол энэ асуудал илүү баг байна гэсэн үг. Тэгээд энэ мууд төслийн залууд дахиад баяр үргэ тээ. Үнэхээр гой менежмент хийсэн. Альма зүйлийн гоо үзэсгэлэн жижигхэн детал дээр байдгийн шүү хүмүүс. За энэ 7 өнөخت номын баяр болж байгаа. Тэгээд би танд энэ 7 өнөخت танилцуулах ном болвол Алтан гэрлийн Англи Монгол төлөө. Энэ номыг сайн унших хэрэгтэй хүмүүсээ. Сайн уншаад одоо энэ хартаа энэ ном бол монголчуудыг бас маш олон зүгэлд одоо хөтөлсөн, тэ гадаад явахтаа энэ номоо ингээ барьж явдаг гэсэн. Маш олон хүнд буян болсон ном байгаа. Тэгэхээр энэ 7 өнгийн одоо онцлох ном бол Алтан гэрлийн тойл байлаа. Тэгээд зарим хүмүүс ингээ таны ширээний ном юу вэ гэхээр ингээд энциклопед мопед хэлээд байна тийм ээ. Тэгээ бас яг магадгүй зарим хүмүүсийн ширээний ном болж болно шүү дээ. Тэгээд бүгдээрээ сардаа ядаж нэг ном унши, ядаж нэг үг словард харчий гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэг үгээр өндөрлж гээ. Тэгээд мэдээнууд маань танд таалагдсан баха гэж бодож гээ. Энэ 7 хоног бол бас харцсангүй өнөөдөр гөхөлт мөхөлтийг стоцсон бол бас харцсангүй байлаа. Тэгээд би бол бас өнөөдрийнхөө нэвтрүүлэг тийм заваа юм бол оруулмааргүй санагдсан. Тэгээд тэрийг бол ярьмааргүй нь тэр бол хувь хүний асуудал хаа гэж бодож байна. За, ер нь бол энэ төгжрлийн шийдэл бол энэ төрөөс бол гарахгүй байна. Биднээс гарах юм байна гэдгийг та маш сайн ойлгоод аваарай тий. За, дээрэс нь хөрөнгө оруулагчдыг одоо хулигдсан, хуурсан төрийнхэн одоо хуулийнх нь нийлээд ингээд одоо юмын дээрэмцэн асуудал одоо 10 хэдэн жилийн дараа илэрч гарч байна. Бити ийм байгаасай. Тухайн үедээ шударгаар шүүгдээд шударгаар ингээ явдаг байгаасай. Ингийн бол хүмүүс орж ирнэ. Түүнээс одоо нэг сайд ярахлаар тэр асуудал нь гарч ирдэг биз тээ. А яг тухайн үедээ хууль шүүгээр яваад тэр сайдтай сайдгүй асуудал нь шийдэгддэг болох юм бол Монголд хөрөнгө оруулагч ирнэ гэж бодож байна. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Энэ 7 өдрийн weekly show-гоор өндөрлж та манайхтай хамтран ажиллаарай. Лайк дараарай, шеэр дараарай. Тэгээд би та бүхэнтэй хамтран ажиллахдаа үргэлж баяртай болно. Тэгээд хайртай шүү. Дараагийн 7 өдөр нь уулзъя.